AB бол энэ Head Power гэдэг одоо 2016 онд гарсан Японы энэ нано технологи хэрэглэж байгаа. За энэ маань бол хөдөлгүүрт хүч нэмэн, за мөн шатхуунд маш хэмнэлттэй, одоо 30% хүртэл одоо шатхууны хэмнэж байна. За тэгээд машины хүч нэмэгдэж байна. За мөн тэгээд хорт удаа одоо маш багасж байгаа. Ялангуяа одоо бид нэр Улаанбаатарт байгаа энэ олон машинд бол одоо хорт утаа багаснаа гэдэг маань одоо хамгийн өндөр үзүүлэлт. За тэгээ мөн мэдээж таны санхүүд маш хэмнэлттэй. За тэгээ энэ хүү бүтээгдэхүүнийг наахад бол ерөөсөө нэг 2 минутын ажил. За тэгээд энийг 2 жил хүртэх хугацаанд одоо хэрэглэн. Хэрвээ та одоо жил хүрэхгүй машин тэргээ зархаар бол энэ хүү бүтээгдэхүүнээ хуулж аваад дахин одоо өөрийн худалдаж авсан машиндаа бас хэрэглэж болно. За энэ хүү бүтээгдэхүүн маань бол өөрөө 69 сая төгрөгийн үнэтэй. За би бол одоо өөрийн уралддаг 69 болон за мөн жижиг тэргэндээ одоо энэ хүү бүтээгдэхүүнийг тавиад одоо 3 сар орчим болж байна. За миний хувьд бол маш санхүүгийн нэмэлт үзүүлж байгаа. Төмөр бүлгээ барьж явдаг бүх нийт одоо жолоочдод хандж хэлэхэд энэ хүү Ed Power бүтээгдэхүүнийг хэрэглэснээр бид нэр маш их хэмнэлт үзүүлэн, за мөн тэгээд бас хор тутаа багасна гэдэг нь одоо бол бидний хувьд бол хамгийн өндөр үзүүлэлт шүү дээ. Тийм учраас энэ хүү бүтээгдэхүүнийг хэрэглээ та бүхэн маань одоо тэгээд санхүүндээ хэмнэлттэй мөн хор тутаагаа багасгаад тэгээд эко амьдарч гэж хэлье да. Сайн уу? Наа Бумба гэдэг би VIP Texas Service компани жолоочоор ажилладаг. Тэгээд манай компани Японы наад технологийн бүтээгдэхүүн болох Air Power бүтээгдэхүүнийг одоо хэрэглээд 3 сарыг үзэж байна. Тэгээд энэ хооронд энэ хүү бүтээгдэхүүн Air Power гэдэг одоо энэ бүтээгдэхүүнийг автомашины агаарын хоолоос хөөрлөөснээр автомашины поршин, свеча болон моторын эд ингээд сайн нөлөөж төс зарцуулалт 15-аас 25% одоо буудаг байгаа. Би бүтээгдэхүүн жолооч та бүхэн худалдаж авснаар 2 жил хүртэл хугацаанд ашиглана. Тэгээд яг энэ бол манай бүх машинууд тавиад яг яг туршилтаа батлаагдсан. Яг илүү бодитоор мэдгэцэнтэй. Тэгээд жолоочдоор энэ бүтээгдэхүүнийг авч өөрсдийн машин тэгээд суудаг. Мөн машины ямаргаас гарах хорцотойг 40% бий болдог. Мөн таны эдийн засагт, мөн санхүүд маш хэмнэлттэй, моторын эдийн гэсэн сайн нөлөөлдөг зүйл юм байлээ. Болоосоо Эд хорыг машиндаа сууж эко-ыг бүдээцгээ.